Сургууль дээр ангийнхаа хүүхдүүдтэй ч нийлдэггүй, найзгүй, хичээлээ огт анхаарч сонсдоггүй нэгэн хөө шилжиж ирээд удаагүй байж гинэ. Тэр хүүг гэрийн даалгавраа хийгээгүй тул багш нь зэмлэв. Хичээл дарахад түүн дээр ангийнх нь хүүхэд болох оргил очиж ярилцахыг хүсэж гинэ. Тэрээр чи яагаад ганцаараа л байгаад байдаг юм бэ? Бид нартай хамт тоглоё доо гэж гин. Тэрбээр огт зөвшөөрсөнгүй алхаад л явчихв. Оргил түүнийг дагж хамт гэрийн зүг явлаа. Алхах замдаа түүнээс тоглохгүй байсан шалтгааныг нь асуухад хүү хариулахдаа намайг хуучин сургуульд нэг бүдүүлэг хүүхэд өргөлж дээрлэгдэх байсан юм аа. Түүнийг би одоо ч уучлахгүй. Бусад хүүхдүүдэд ч надад тусалдаггүй байсан болохоор би тэднийг уучлахгүй. Ганцаараа байсан нь дээр гэж бодсон юм аа. Оргил бодол босноо тэгвэл даалгавраа яагаад хийдэггүй юм бэ гэж асуухад хүү би гэртээ хийх гэж оролддог боловч огт ойлгохдоггүй. Бас залхуу хүрээд байдаг юм гэж хариулв. Оргил түүнд тусалж зөвлөгөө өгөхөөр шийдлээ.